Экспорт импортын гол гарцуулах Эрэн боомтод цаасан ачаа барааг Улаанбаатар хот руу төмөр замаар тээвэрлэхэр болжээ. Хэлийн боомтод гацсан ачаа тээврийн эргэлтийг нэмэгдүүлэх чиглэлээр манай талаас хүсэл тавьж ажилласны дагуу Эрэний хэлийн боомтор орж ирэх ачаа тээврийг төмөр замаар тээвэрлэхэр тохирол сон төрлөө. Цар талаас тахлаас шалтгаалan дэлхийн олон улсад төдийгүй бүгд найрамд хятад улсад дотооддоо ачаа тээврийн эргэлт удаашралтай байгааг бүгд найрамд хятад улсаас Монгол улсад суугаа онцгойгоор бүрэн эрхтэлчин сайд Чэй Венрүү Монгол улсын шадар сайдтай уулзах үеэр хэлсэн байна. Тэрээр хөрш орнуудын ачаа тээврийг эрчимжүүлэхээр онцгой анхаарч ажиллаж байгаа мэдээллээ. Цаашид хэлийн боомтуудаар нэвтрүүлэх экспорт импортын автомашины тоог нэмэгдүүлж бүгд найрамд хятад улсын Тянжин боомтод гацсан чингэлгүүдийг шуурхай тээврийн хилцээрүүд рүү эрчимжүүлж байгаад шадар сайд талархал илэрхийлж хэлсэн байна. Боомтын үйл ажиллагааг хэвийн горимд оруулах хүртэл байнгын ажиллагаатай гадаад харилцааны яамны төрийн нэрийн бичгийн дарга анх хоёр архлуулсан ажлын хэсэг замын үүдэд ажиллах юм байна.